Хөлбөртэй хамтдаа баярлалаа үзэгчтэй. За манай улсад анх 1992 онд дохын анхны тохиолдол бүртгэгдсэн төгт байдаг. За үүнээс хойш өнөөдрийн байдлаар бүртгэлтэй нийт 181 хүн эмнэлгийн хяналтанд байж 120 эмчлүүлж байгаа. Тэгвэл энэ талаарх мэдээллийг дэлгэрэнгүй байдлаар бусад баримт мэдээллүүдийг дурдж мэдээл хүрэхээр студиуд сэтгүүлч давуу сүрэн ажиллахад бэлэн болсон байна. Өдөр штаб бүхэн дархлалын олмол хомсдлын асуудал дэлхийн нийтээр анхаарлаа хандуулж байгаа өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр та бүхэндээ эхлээд дараагийн графикаас за Монгол улсад анх хэдэн онд дархлалын олмол хомсдлын вирус илэрчсэн талаарх мэдээллийг хүргэе. 1992 онд бол анхны монгол хүн дархлалын олмол хомсдлын халдвар авсан нь бол манай улсад бүртгэгдчихсэн. За яг өнөөдрийн байдлаар боيو 1992 оноос хойш өнөөдрийн 22 жилийн байдлаар дохын халдвар тэгч 181 хүн бүртгэлтэй байна гэдэг мэдээллийг өгч байна. За үүнээс яг одоогийн байдлаар бол 120 эмчилгээ хийлгэж байгаа гэсэн мэдээллийг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс бидэнд хүргэж байна. Тэгвэл дараагийн графикаас дараагийн мэдээллийг хүргэе. За өнөөдрийн байдлаар яг бүртгэлтэй байгаа 181 хүний 50% нь өсвөр үеийнхэн болон залуучууд байдаг гэдэг харамсалтай мэдээлэл байна. За өсвөр үеийнхэн болон залуучуудын 4% нь тэр цама 4% нь 15-аас 19 насныхан байна гэдэг судалгааг бас тандал судалгааны алтнаас гаргасан байгаа юм а. Дараагийн графикт бол 10 их яг дохын вирустэй гэдэг мэдээлэл байгаа юм. За энэ 10 дархлын олмол хомсдолтой ихэс 11-ийн эрүүл хүүхэд төрсөн гэдэг мэдээлэл байгаа юм а. Тодруулах юм бол энэ 10 их нь за дархлын олмол хомсдолтой гэдгээ мэдмэгцээ эмчийн хяналтанд эрт орж за улмаар төрснийхаа дараа хөхнийхоос хүүхэдтэй өгөхгүй байснаар ийхүү эрүүл хүүхэдтэй болсон байгаа юм а. За харин 2014 он гарсаар хүний дархлал хомсдлын вирус болон дархлын олмол хомсдолтой 29 хүний оны байдлаар бүртгэгдээд байгаа юм а. Тэгэл иргэдийн хувьд бол халдвар авсан гэж өөрсдөө эрсдэлтэй байдал орсон гэж үзэх юм бол 6-7 хоногийн дараах байдлаар бол графикаас харах боломжтой. За 6-7 хоногийн дараа дархлалын олдмол хомсдлын шинжилгээг бол заавал өгөх ёстой байгаа юм а. За халдвар авснаас хойш дархлалын тогтолцоо нь бол халдварыг эсэргүүцэж эхэлтэл дунджаар бол 3 сар өнгөрдөг. За энэ 3 сарын хугацаа нь бол эмнэлгийн мэрэгчлэнүүдийн хэлж байгаагаар цонх үе учраас энэ хугацаанд цусны шинжилгээнд өөрчлөлтгүй гарч болох учраас за иргэдийн хувьд бол 6-7 хоногийн дараа эсвэл 3 сарын дараах хугацааны байдлаар бол заавал цусны шинжилгээг бол өгөх шаардлагатай байдаг юм байна. Бидний бэлтгэсэн дараагийн мэдээлэлд бол халдвар төвчин судлалын үндэсний төвөөс бол өмнө нь нэг хүний цаана 3 хүн байдаг гэж үзсэн. За ингэж үзэхтэй бол одоогийн байдлаар 180 хүн илэрсэн гэдгийгэ 3-аар үржүүлээд энэ далд тоо бол за нийтдээ нэг хүний ард байгаа дохтархлын олмол хомсдолтой иргэдийн тоо юм а гэж үздэг байсан. Тэгвэл сүүлийн үед бол конфетний програмаар бол тооцоолн гаргадаг бас ийхүү тооцоолн гаргахад 181 хүний цаана 780 хүн дохын вирустэй дохын халдвар тээгч байх эрсдэлтэй юм а гэдэг мэдээлэл өгж байгаа юм. За энэ эрсдэлтэй иргэдээс шинжилгээгээр баталгаажсан 181 хүн өнөөдрийн байдлаар манай улсад байгаа юм а. Ингээд үзэгч та бүхэндээ бас бид бүхэн дархлалын олмол хомсдлын вирус тэгшчний иргэн байгаа мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Мэдээлэл хүргэж байгаад баярлалаа үзэгчтэй. За сэтгүүлч давуу сүрэнээс тодруулах зүйл байна. За дохоор өвчилсэн буюу хүний дархлал хомсдлын вирусээр өвчилсэн хүмүүсийн хувьд за эргэцүү орчинд ямархан зохицуултууд тейж өгсөн мэдээ. Тухайлбал санаа төвөө санаандгүйгээр за бусдад халдаасан тохиолдол гэсэн үг л дээ. Тэгэхээр халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээлж байгаагаар за энэ дархлалын олмол хомсдлын одоо халдвар тээгч иргэдэг бол байнга дагаж явах боломжгүй байдаг учраас за энэ иргэдээс нэгэн хуулийн заалт өгдөг. За тодруулах юм бол халдварт одоо дархлалын олмол хомсдоо сэргийлэх тухай хууль халдвартай хүн халдвараа бусдад бол халдаахгүй байх ёстой гэсэн заалт өгдөг. Энэ заалтын тухай бол нийтдээ иргэдэд танилцуулж гарын үсгээр нь баталгаажуулсан байдаг юм байна. За баярлалаа үзэгчтэй. Сэтгүүлч давас өрөндөө жигсэн баярлалаа. Мэдээж үүнтэй холбоотой мэдээлэл сэний төлөөс яг одоо мэдээллийн хөтөлбөрөөр за өнөөдрийн тус бас онцгойлон тусгаас урамшлуулдаг бэлтгэн үзэгч тавханд хүргэж байгаа.